Сэмэт ханоо. Энэ өдрийн мэндийг хүргэе. Та нар юу хийж байна? Би хоол хийх гэж байна. Тэгтээ эхлээд цай чана. Өнөөдөр газараа хоол хийхгүй. Аа тэгээд нэгэн бүсгүүттэй цог хоол хийн. Аа харин эрэхтэн цайгаа чанцсан бай гэд бүсгүй хүний нарийн ухааныг гаргаж зогсож байна. Аа нэг 10-15 минутын дараа ирэх байх. Тэр хооронд нь гоё сүүтэй цай чанаад зочно ухдах гэж байна. Өнөөдөр ер нь гоё Монгол хоол Монгол ширээ засалтыг та бүхэндээ үзүүлнэ. Хоёр хүн уулзраас зөвөр яг энэ дээрээ ширээгээ засчих гэж бодож байгаа. Хоёр эмэгтэй хооронд юм яриа тоолоо хийдэт байхаар. Та өнөөдөр цойвын сэксэрн цойвнтай хамт идэх салат хоёр янзын салат бэлдэн. Тэгээд сүтэ цай уламжлалт хоол. Эхлэгөө. Ингээд газар ярддаг цаг маань эхэллээ. За одоо цайга чинхэнт тулд эхлээд яг гэхээр хоньны сүл бэлдсэн байгаа хоньны сүлээ санда хийгээд ингээд тоогоо гоё тослоод жоохон бор гурил хийчихье. Одоо энэ сүл бол нилээ ингээд хуурдаг байхгүй юу? Ингээд шууд бурлижийн гэрээ өнөр өнөртөж байна. Би яг бурлижийн хийдэг аргаар хийж байгаа. За тэгээд одоо борцоо хий. Энэ дэвтээцэн болохоор маш цөөлөн гоё итгэд гоё амттай болно. Тэгээд сүтэй цайг бол одоо ганц амт оруулдаг юм бол борц байдаг. Тэгээд цайгаа гаргахад нь сүлээд гоё арган гурил хийгээд үрээд тэгээд шар тус хийгээл болов. Саялаа мөнх саял ирсэн. Сайн байцгаана уу? Адилхан эмэгтэйчүүд манай мөнх саял нэр дэвшиж байгаа. Тэгээд сайн танд өчрөөс мөнх саялаага би чамаг бүр өнөөдөр зориудаар урьсан. Би олон өдөр өмнө хэлсэн тий. Тэгсэн. Тий бас даалгавар өгсөн байгаа. Эхлээд сайхан цайгаа цай өгье би чамд зориулж бүр сүтэй цай чаасан. За тий цайгаа уу. Яг мөнх сандал дээр сонхов. Яах яа хоёлаа ингэ зэрцгсод хамтдаа хоолоо гээд явчих. Тий тач. Йой сто гоё байна. Борц хамтагдчихээн тий. Сүтээс. 10 гурилтай юм тий. Чи бас цайсаг уу? Цай дуртай юу? Цай маш их ууштай. Ээждэг амьдэрдэг болохоор манай ээж сүтээ цай маш их уудаг. Самар цай ухаар ер нь жоохон ядаргаа тайлагддсан юм шиг санагддээ шүү дээ. Өсөөд ирэхээр сүтээ цай уумаар санагдаад идэг болцсон. За ингэ. Оо за баярлалаа. Самар идэх үү? За найз энэ чам цай ууж өгөхөр. Би хоолоо хийн. Миний найз гоё юм яриад надад удаа сакугийн боловсролыг мань жоохон цутаан болгоод. Би тэгтээ зүгээр зогсохгүй. Туслах тагаа чи. Тэх үү? Тэг ил. Тэг ил та. Тэгвэл. Энэ чи тэгвэл миний Ноо за хормогч. За тий. За, лу айлах уу? За, тэн дотор айлаад. За. За, хоол бас цог их гоё юм аа. Найз өөд ээжтэйгээ охинтойгоо тий. Тэгээ хоол бас цогтой л ах юм шиг шээ. За, сая. Саялаа минь. Надаа винотой ирсэн. Баярлаа. Би тэр их нэвтэрсэн. Винно дуртай болохоор найз. Хойло айгу. Винол авсан да. Зүгээр шээ гоё. За тэгээд би бас соёлог чам нэр дэвшгэн. Аа. Дотроо баярлж л байла. Аа. Тэ. Аа. Харин тий. Эмгтээчүүд энэ дуу. Эмгтээчүүд манд дэмжиж даад их баярлалаа даа. Эмгтээчүүд маш их дэмжиж харагдчихсан. Тэ. Тэгээд бас нөгөө эдийн засгч гэдэгтэй. Аа. Бас нөгөө танддаг гэхээсээ илүү тийм эдийн засгийн одоо нэлээ өргөн мэдлэгтэй, туршлагатай, олон улсын байгууллагад олон жил амжилттай ажилласан, олон төслүүдэд амжилттай байсан гэдгээр нь тийм тэгэхэд бид нар яг өмнө хэлэхэд хүүхдүүдээ сайхан орчинд амьдруулмаар байна. Тийм үү? Хүүхдүүдээ зөв шийдэлтэй, зөв нийгэмд амьдруулмаар байна. Бид нар ч гэсэн бас амьдрмаар байна. Тийм болохоор бидний одоо тэрэндээ хийж чадах хамгийн гол зүйл бол зөв сонголт гэж бодож байгаа. Тийм ээ. Бас хүмүүсийн маань улс төрийн талаарх ойлголт. Тэгээ улс төрийг одоо сонирхох гэдэг юм уу? Улс төрт оролцох энэ үйл явц нь бас нэлээд зарим тохиолдолд бол тойрог байдаг. Ялангуяа манай залуучууд маань за улс төр бол нэг өөр хүмүүсийн хийх ажил. Биднэрт бол хамаагүйгээ бодцдог. Гэтэл биднэрт хамгийн хамаатай асуудалхгүй. Өөрөлдөх юм бол
бидний одоо энэ амьдраад байгаа орчин, бидний амьдраад байгаа энэ нийгмийг зөв маш ийм эрг хандлагатай, соёлтой орцогцлоход бидний энэ сонгосон эрх мэдлүүд улс төрчид маш чухал үүрэгтэй оролцож байгаа шүү, тэ. Тэгээ бид нар заримдаа буруу сонгочоод бухимддаг шүү, маш их бухимддаг. Бид нар нэлээд хэдэн буруу сонгосон шүү. Би нэг бас нэг улс төрмөр гээл ингээл яриад байдгүй юм. Тунгаан бодно тэ. Энэ дотор л амьдарч байгаа юм чинь. Одоо бол миний нас зүс. Жигэр болонгийн хоёлоо залуу байна. Залуу байна. Гэтэ нөгөө ингээд бас нэг хэлэх, сануулах тийм бас үе маань ирсэн гэж бодож байгаа шүү. Тийм. Ялангуяа бид нар ч одоо ээж болсон, яванда утахгүй эмээ оллоо. Өрөөгтүүд тийм ач зээнраа бас гой нийгэмд үлдэмээр энэ тий өөрсдөө бурхан болохын өмнө санаа зовлт багтаагаар тий. Тэгээ би нөгөө эмэгтэйчүүдтэй би чи их ажилладаг. Аха. Тэгэл та эмэгтэйчүүдийн кино хийдэг. Тэгээд тийш тий single ladies 3 хүртэл үтсэн. Манай эмэгтэйчүүд миний зүгээр харж байгаагаар хамт ажиллаж байгаа хүмүүсээ харж байхад эмэгтэйчүүд нэг бас айгуу тийм юу байгаад байна. Ажил хэрэгч байгаад байна. Үнэнч байгаад байна. Хамгийн гол нь тийм болохоор би эмэгтэйчүүд дотроо бас юм юутай боловсралтай тий туршлагатай тэгэл өөрийнхөө амьдрал өөрийнхөө одоо хөгжүүлэг гоё бий болгож чадсан хүмүүсүүдийг бодоод байгаа хөөх тий би чамаа бүр зорж урьсан нөхөр нь хойлоо дарах уу хойлын нөхөр төрөө манай нөхөр бид гурав нэг компанид ажилладаг байсан. Тэгээ тэргээрээ бид нар биенийгээ таньдаг. Төрөө яг манай хүн шиг тийм даруухан үг дуу цөөтэй. Тэгсэн мөртлөөсөө айгуу гоё ихнэрүүдтэйгээ халамжилдаг тий. Тий. Тэгээ гоё очилдаг. Олны дунд найз нөхөн гоо. Оо чанаас нь. Тэгээ олны дунд айгуу гоё ихнэрүүдтэй тийм аз жаргалтайгаар авч явж чаддаг тийм ирчүүд байгаа. Тий, маш азтай. Азтай. Хан чухал. Тий. Тэгээд би чамаас нэг юм асууя заяа. За. За, салбарын хувьд л өөр өөр салбарт ажилладаг. За, урлагийн салбар, за одоо эдийн засгийн салбар. Тэгээд би бол эдийн засгийн санхүү тал дээр бол нэлээд таарав. Би чинь санхүү сурч байгаа нэг ч сураад. Аа, тэгтээ кино хийдэг хүн ч бас санхүүгийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэр нэг юм юу тацаа, амьдралын тацаа гэдэг юм шиг байна, тий. Тэгээд та нар шиг чам шиг бол энэ нарийн юм бодоол ингэхгүй шүү дээ, тий. Тэгээд яг ингээл нэг ингүүл тэгэн тэгүүл тэгэн гэдэг. Манай нөхөр чинь санхүүч болохоор надаа бас айгүй нэмэртэй гаддаг аахгүй, тий. Аха. Ингэжсэн бохгүй юу? Сая би чамайг кино авчирч өгөрч ингээ харжлаа. Бодлохгүй юу? Аа, битэр 20 жилийн өмнө 2 өрөө байранд орж илээ. Манай хүн битэр. За, тэн дээр одоо ингээл нэг өрөө байраа зараад, дээрэс нь хормоор цугласан мөнгө хадгалж яагаад, тэгээ хойлоо жил гаран ажиллаа, цалингаа бүр ингэж хадгалж байгаад хийсээр байгаа. Тэгээ 2 өрөө байр авчихсан баггүй юу? За, тэр 2 өрөө байрыг авахд манай нэг ах үйтэй аягүй мундаг ах үйтэй. Тэр ах манай гэрт ирээд шинэ харийн хараа үзье гэдэгэд тэгээд гой байна гэл яа тэ битэр тамийн голонд вино өгчсэн баггүй тэр үедээ 150 долларын вино гэжсэн 100 заа ёо нилээ үнэтэй юм шүү вино аа тэг 20 жил юм аа за тэгсэн сая хэд хоногийн өмнө манад ирсэн за ахад манай одоо бид нэр ойр дуулцлаагүй ээжтэй манаас уулзсан гэдэгэд ясан чинь яг хоёр нөгөө 150 долларын винотойгоо ирсэн бас за тэгсэн чинь тэр вино би зүгээр л дотроо бодохгүй юу? Энэ вино үнэн яг хэвэрэл байж байна. Доллараар тий. Тэгээд битээр ингээ яриад ойрын хойлоо Монгол мөнгө сөнгө шилжүүлж үзээд бөө юм болсон. Тэгэн штэ. Чи энийг манай төгрөг. Аха. Энд чинь 1000 яг оноо. Валют доллар хэд 1000 байсан. Тий. Ойролцоогоор 1000 төгрөг байсан гэж 2000 он биш. 20 жилийн өмнө. Тэр өнөөдөр ч ойролцоогоор 2800 төгрөг аа штэ. Бараг 3000 лөө төгссөн биш штэ. Тэгэхээр таны виноны үн танаа ах маш их үнцэндээ вино бэлгэлсэн биз шүү. Тийм. Монгол төгрөгөөр тухайн үед 150 доллар 1000-аар үржүүлэхэд те 150 мянган төгрөг байхаар 150 байсан болвол одоо тэр чин 3 дахин өссөн байна да 450 мянгад төгрөг болцсон биз шүү. Тийм. Ойролцоогоор л доо 2800 бодвол арай бага. Тэгэхэр чин
ямар их түргийн ханш, ямар их унсан гэж бид нар эдийн засгчид ярьдаг л да. Унан гэдэг нь одоо жишээлбэл 20 жилийн өмнө 150 мянган төгрөгөөр авч чадчихсан зүйлээ 20 жилийн дараа тэр мөнгөөр авч чадахгүй байхгүй юу? Нөгөө виногоо чи худалдаж авч чадахгүй нь шүү дээ. Тий. Тэгэхээр виного одоо 3 хувааж 3-ны 1-ийг нь авчдах нь. Эсвэл 150 мянган төгрөгөө илүү олон дахин 3 дахин өсгчиж нөгөө 20 жилийн өмнө авч исэн виного авах нь шүү дээ. Яагаад ингэж өсчтийм бэ? Нөгөө 1 доллар чинь 2000 төгрөг 1000 төгрөг байсан бол өнөөдөр яа 2800 ч юм уу төгрөг болчихоо вэ гэдэг цаад ухагдхын нь нөгөө л тухайн улсын эдийн засгийн нөхцөл байдал. За тэгээд шийдвэр гаргаж байгаа хүмүүсийнх нь хэрэгжүүлж байгаа хууль эрх зүйн орчин, хэрэгжүүлж байгаа бодлого гэд бүх зүйл нь хамаатай учраас тэн үн ханш ингэж өсдөг. Тэгээд бид нар чинь одоо юуан ч гэсэн ялгаагүй вон тий солонгос вон бид нар ингээд урд нь би солонгост 10 хэдэн жилийн өмнө би тэр имчилгээнд явж байхад одоо 1 кг алим 1000 вон байсан заа юм. Одоо 1000 вонаар л байгаа байхгүй юу. Тэгэнгүүт би тэр тэрнийг урд нь монгол мөнгөөр авахад 1000 төгрөг гэж боддог гэсэн байхгүй айгүй хурдаа. Тэгсэн чинь одоо 2-оор өсдөг болчихлоо шүү дээ. Өгсөйлөө юу? Би чамаа гээл хараад тахад гадагшаа мушиг хийдэг тий. Чи ер нь аяллаа талаар гоё ярьж. Хэдэн орноор аялж байгаа юм зашууд гэлж. Аа, нэг удаа нилээд хэдэн жилийн өмнө тоолж үцсгэд баг 32-33 орон байсан. Оо, одоо тэгвэл хэдэн тавь юу? 40 гарсан байх гэж бодож байна. 40-өдөө 40 гарсан уу? Сүүлийн үед ирсээ тоолгоо. Анх удаа бүр 21 настайд та билүү? 24 настайд Тайландд сурах гээд магистрийн зэрэг их гээл анх гадаад явсан. Тэгээд Тайланд Бангкок орохын тулд замаараа вонор яваад арай хэм туснаг гээд. Тэгээд замдаа Бээжин гэр дайраад Бээжинд байсан манай нэг найз тэнд сурж ирсэн. Тэнд нэг 2 хоноод Бээжинг үзээд. Тэгээд цаашаа Тайланд явсан. Тэгээд манай хамт ажиллаж исэн нэг ихч маань хэлдэй. Чич би өстө гадаад явж үзээгөө гадаад явж үзээгөө гэдсэн чинь нэг гадагшаа гарсан чи өстө дэлхийг тойрчлоо гэд. Тайланд сурж байхдаа найз нь Тинчэнээсээ бас хоёр дахь магистр зэрэг их гэд Франц яваад гэл тэгэл төгсөөл Америк яваад гэл ингээл яв овоо явсан. Тэгээ сүүлд бас ажилд орохдоо нээлттэй нэг формд ороод тэгээ манай нөгөө хуучин сорсилсан одоогийн нээлттэй нэг форм чинь ажил нь бас их гадагшаа явахыг шаарддаг. Одоо нөгөө олон улсад нээлттэй нийгмийн сан хүрээлэн гэд байдаг. Далдлахын одоо 30 гаруй улсад байдгийн. Тэгэхээр чи нөгөө улс олгонд байгаа энэ хүрээлэнгүүд нийлж дундын сэдвэрээ хурал хийн, уулзалт хилцүүлэг хийн, форум зохион байгуулна. Амар таалагдчихсан. Маш их таалагч. Ер нь их. Тэгэхээр бас нийтийн нийгмийн төлөө их сайхан ажил үйлс байсан. Тэгээ дээрэс нь хувь хүний хувьд бас маш их одоо өөрийгөө чадварчлах боломжтой. Зөвхөн гадагшаа явахаас гадна, зөвхөн гадаадын экспертүүдтэй уулзахаас гадна дотооддоо ч гэсэн яг тэр чиглэлээр ажилладаг гол гол хүмүүстэй хамтарч маш их судалгаа хийн, судалгааныхаа үр дүнг танилцуулна гэл өөртөө болон бусдад нийгэмд өгөөчтэй сайхан ажил байсан тий. Хуучин сорсон. Тэнт чин би одоо 2002 онд дарга маань шинэ ажлын сал тавьад хуучин ажиллахаа Америк даргаыг бас дагаж сорсон санд 2002 оны 10 сард очиж ирсэн. Тэгээд 2013 оны намар хүртэл ажилласан гадагшаа уган доктор зэрэг сурах гад явсан. Тэгээд тухайн үедээ дуусгаагүй Монголдоо бас хүүхд рүүгээ яарад ирсэн гэдэг би. Сорсон санд 11 жил ажилласан гэдэг чинь 11 жил ажиллаж байхад чи тэгээд 40-д дуусаар за мэдээж за зарим хувь нь бол гэр бүлийн аял л байгаа. Тэгээл ихэнх нь болохоор сурж явахтаа. Тий. А тэр нөгөө Францад сурж явахтаа найз нь бас баруун Европын улсууд руу явцсан. Вонор л явчихсан шүү дээ. Францад Нис ч өөрөө Монакотай маш ойрхон. Вонор 25-30 минут. Залуу эснийг хэлэх үү? Тий. Автобус юм уу вон цугаал Итали орчин тий.
Италид, Ром. Эдийн засагч санхүүч хүн чинь тэгэл мөнгөө яаж өөр ашигтай зарцуулах уу? Яг мөнгөө яг юундаа хэрэглэх үү гэж бүх юм алдаацвал. Би бол багтаа яг одоо бүр баг 10 жил дахтаа гадаад орнууд руу яваад бэлэг их аваад хамаатан саднууд найзуудаа бэлэг их үхийнсэн гэж их мөрөөддөг байсан шүү дээ. Тэгээ миний мөрөөдөл биелсэн би маш их баярлагдав. Тий. Хүн чинь боддог шүү дээ. Би юу мөрөөддөг зорддог байлаа гэд. Тэг эргээ бодоход яг биелсэн байгаа хгүй сайхан. Анунд ажиллаж байхад аа би нөгөө хүмүүс ажилд авдаг тий. Тэ ярьслах хий. А ярьслах хийхээрээ би ингээл зөвөр залуу хөвгт байж байгаа тэг а нэг 2 жилийн дотор буруу ажил сольсон бол би тэгэл тэр хүнийг би надад ямар ч гоё CV байгаад би тэр хүнийг ерөөсөө ажилд авдаггүй байсан. Богино хугацаанд хийсэн. Ямар ч хил устай байгаа тэр үед бол хил устай хүмүүс ч ховор байсан байхгүй тий. Одоо 10 жилийн өмнө чинь одоо ч гэсэн энэ ажил дээр ч гэсэн тэгдэг. Ерөөсөө миний одоо хүнийг дүгнэх дүгнэлт бол хэр удаан нэг газар ажилласан бэ? Тэгвэл аа болохгүй нэ аа болохгүй ингээл ингээл яваал байдаг тий. Тэгэл тэр хүн тодорхой шалтгаанаар нэг юм байна. Өөрөөс нь болж байгаа юм байгаа шүү дээ. Тэрнийгээ тэг хүмүүс анзаардаггүй байхгүй. Тэгэл аа би лаг юм чин ингээл араал олчихно гэдэг. Араал олчихно ажилнаа голөгдөд юм гэдэг ч юм уу тий. Тэгэд яг ганц нэг удаа тэр хүмүүс аваад бол хөрхөө хохирч үлдчихсэн байхгүй. Тэгэхээр ширсан байна. Тий. Тэгэхээр одоо чиний бас нэг давуу тал чинь бол тий. Нэг газраа удаа ажиллаж байгаа гэдэг чинь үнэ. Тэгээ дараа нь тэг Германы олон улсын хамтаа ажиллах нэмэлгийн төсөл дээр 3 жил хагас эхнээс нь дуустал нь явжсэн. Аа тэгээ одоо ингээ улс төр рүү орчоод тэгээ улс төртөө бас 5 жил явж шít. Би чамтай санал нийлж лээ. Богинохон хугацаанд олон ажил сольж ийн гэдэг чинь нэг юм болохгүй юм гэсний тохиолдоо. Магадгүй одоо харилцааны асуудал ээ нүү. Эсвэл одоо сэтгэлд нь нэг юм нийцдэггүй ямар нэгэн асуудал бол байж болно шít. Баг хамт олон ажлын байгууллагат а тэрийг даван туулахтаа төвчээрүү те эсвэл үл ойлголцлын асуудал өндөртэй л гэсэн үг юм уу? Бас тэгж бодогдохоор юм байна. Хандлага тэр сэтгэлийн аяг харддаг болсон юм л шít. Хүн чанар одоо юманд хэр тууштай гэд те. Би бол ихгүйл бас хүнд болцсон юм байлээ. Хүн чанар нь гайгүй юм байлээ. Тэрнийг авчих гэдэг хэвгүй юу. Одоо жишээлбэл ингээл бид нэг хөдөө зурганд явж байхад зүгээр эмгтэй хөвгт ингээл хүнд юм өргөөл явж тажигвар нь зүгээр гарч байгаа залуу харахад би өө гэж боддог байхгүй те. Тэр хүн анзаарахгүй өөрөө. Өөрөө анзаарахгүй байх гэдэг чинь би анзаараагүй шүү дээ гэж өөрийгөө зүтгэж болох байхгүй юу. Өгөө анзаарахгүй байна гэдэг чинь буруу байх гэсэн үг. Тэр хүмүүжлээ. Тэгээ менежментийн нэг ийм онл өгдөө. А нэг дор нэг газраа 6 жил ажилчвал уг нь ингээс ажлын байраа солиул уг нь сайн гэд 6-аас 8 жилээс илүү олон жил ажиллахаар дасаад хит дасаад бүтээн чинь багасчдаг гинэ. А за. Тэгэхээр бас нөгөө ажлын онцлогоос шалтгаална гэхдээ тэр бас нэг ийм асуудлыг бас мэдчих хэрэгтэй юм шиг аа. А нөгөө талдаа богино хугацаанд тэгж олон ойрхон солино гэдэг бол читер ярьсан асуудал байна л да тий. Юу нэ аливаа юм чи бүтээнч асуудал яг ярьж байгаа. Ингээл гоё талаас чи ингээл харахаа бас чи яг л 16 онд дөрөв төвчсэн дөрөвтэй л ахаал одоо төвшилж байгаа шүү дээ тий. Тий, скватер дөрөв, скватер дөрөвтэй тий. Тий. Тэг би зүгээр бас юм шийдэмгий, хүчтэй, зоригтой ийм эмгтэчүүдийг би бас гараас ягч хүсэж байгаа. Ер нь эрчүүдийг бол бэлтгэв. Зүгээр. Залуу хүмүүсийг айгүй гоё гарч ирсэн гэж хүсэж байгаа. Ер нь залуучуудыг би 40-45 насны одоо жинхэнэ нөгөө ажилла хийгээд үдцсэн тий. Одоо чиний үгдгээл тэр чинь гэр бүл чинь бол айгүй боломжийн одоо юутай их юм. Тий. Тий. Өөрсдийн одоо нөгөө бие засаад гэрээ засаад төрөц зарим хүмүүс энэ үеийг үүсгдэг болгоцсон байлээ. Аливаа зүйлийг яаж одоо ойлгож чадсан хэм хамаардаг болчихжээ тий. Бүх юм яаж Тэгэхгүй бол нэг үгээр явахаар бүх юмд олон өнцгөө ааш. Доод нь хоёр тал. Тэгэхэр нүү гуйвал чад гэдэг аюу хэцүү юм болчиход та. Миний хувьд болохоор найз ингэж одоо дааш. Аа анх бол нөхөр битээр ёстой нөгөө тгээс эхэлсэн гэдэг шиг дээр үе хүмүүс нөгөө чамдаантайгаа нийлсэн гэдэг шиг манай нөхөр тэр адилхан байхгүй юу? Гадаадад танилцсан тий. Таарт амар гоё хайр байсан. А таарт өөрсдөө гэсэн боловсрсан мэрэгжил байсан. Тэгээ өмнөч зам байсан байхгүй тий. Тий. Битээр чинь хоёлаа Тайланд талц төгсөнгүүтээ би яг тухайн үедээ цаашаа яваад Франц явсан. Манай нөхөр чинь төгсөнгүүтээ бас Япон явсан юм.
Батлагч Японд байсан гэж үү? Тий. Дараа нь Японд магистрс. Манай нөхөр тийж ярьдаг байсан шүү дээ. Найзлж явахдаа чам шиг юм сахилгахгүй охинтой болно гэд. Тэгээ хоёулаа тэгнэ ингэн амьдралаа ингэж босгоом ингэж авч явна гэд мөрөөддөг байсан. Тэгээ тэр нь яг амьдрал биелээ болсон шүү дээ. Манай тэр чи хоёр охинтой. Тий, яг ярьж исэн юм билээд ах шиг надад санагдаад өгдөө. Хүний хань гэдэг аюу чухал те. Тийм болохоор зөвөр одоо энэ үдчихэж байгаа хүмүүс байх юм бол хэрвээ та эрэгтэй хүн байх юм бол би эхнэрээ өнөөдөр хэдэн удаа унссан бай. Тэ? Би эхнэрээ өнөөдөр инээлгэж чадж байгаа юу? Миний эхнэр өнөөдөр надад сэтгэл хангалуун явж байгаа юу? Миний хүүхдүүд надаас гоё үлгэр дуурайл авч байгаа юу гэдгээ гоё бодоорой. Тэр хаштай те. Маш чухал. Мэдээж гэр бүлийн хоёр чинь зөрчилдөж, маргалдаж болно ш. Хамгийн гол нь тэрийгэ гой сайхнаар давж гарч чаддаг. Би нэг хүндэтгэж сонсдог. За тухайн үедээ чадаагүй маяг хэд эргээд хэсэг хугацааны дараа бодоо тайшраад хүлэн зөвшөөрч хүндэтгэж чаддаг байх хэрэгтэй юм болоо те. Тийм шүү. Нэгэнт л ханд гоё жарган гэл суусан л юм чинь бүх насыг л бид нэр энэ хүнтэйгээ өнгөрөн те. Тэгэхээр бид нэр биднийг сонгосон энэ хүнийгээ бас бид аймаг бид нар өөрсдөө бас тий хайрлах хэрэгтэй тий. Тэгэхээр бид нар дандаа нөхрийгөө гоё хайрлж халамжлах хэрэгтэй тий. Тэгээд би бол эрх юм балай. Чи шигсэн бас тэгтээ намайг бодвол арай хөөрхөн ирэх. Учиртай юу? Учиртай ирэх. Би одоо ерөөсөө баажийг хараад баг ингээл намайг надраа уцаар ярил очиж шүү гэхдээ би ч зөөр ингээл одоо хаа найдаа ингээл хэлчихсэн. Ястаа сайн ихэлдэг. Тий. Ундраа сты ажилласан юм энэ. Хоромхон зур юм маш олон гурил хилцчих. Нялцвал би баг нөө өөрө ярьсараад анзаараагүй шээ. За одоо ингэж найз нь одоо юу хийх вэ гэхээр гурлаа яхаас өмнө за махаа тавьчих. Тэгээд хоёлаа цааш нь би аюу гой даалгавар чамд гэсэн байгаа. Одоо тэр даалгавар шалгана. За тэг. Даалгавар шалгуулахдаа маш их баяртай. Би тэр одоо ингэж бүх сэдвүүдээс ярьж байгаа эмэгтэй хүн гэдэг бол гал тагаанд байх та одоо хэний ч ирэхэр биш ярих дуртай бүх сэдвүүдээ ярьдаг. Тэгээд голдоо цайг тавьсан байхад тэгэл нэг нь хоол хийж яхад бол бид нар юу л юу ярь. Нэг сэдвүүд байрхдаггүй. Сонгон ингэж байна шүү дээ эмэгтэй хүнийг сонгон зөөлөх ёстой. Ирчүүд эмчээчүүдийг ойлгох ёсгүй юм байна. Маш чухал үг юм шүү. Тэ? Тэгээд миний хүү мах сайн хурцураарэ. Айлын охин бити хураарэ. Ямар реактор хийсэн бэ? Анх удаа сонсож шүү. Чи 10 дугаар ханд өгсөн бэ? 10 дугаар ангийн 1-р орлын 81-р сургууль. Социализм үед чинь тэгээд байраараа нэг ангид явдаг байлж шүү дээ. Сургууль гэр хоёр ойрхон. Өглөө гараад алхаал орчин сайхан байд шүү бас тэр үе бодохоор. Тэр үед хамгийн гол нь бүх хүн цалингаар амьдарч болдог гэсэн тий. Тий. Яг хөө зарим талаар дутмагч гисэн суур үйлчлэгэнүүд суур одоо гол бараа бүтээгдэхүүн энэ төр бол авчин штт тий. Гэхдээ мэдээж одоогийн нийгэмтэй шууд харьцуулахад хүнд одоогийн нийгмийн хамаагүй тэр чөлөөтэй сайхан сонголттой л байна тий. Би найзын тэр үед чинь өстө ганц ээж гур өгцсөн болохоор бас боломж тийм хангалттай байгаагүй. Аа тийм үү. Би чинь болохоор шүү дээ үнэхээр бэлэн юм дэрсэн. Манай хамт ярьчихсан бөмбөл гэж. Тэгээ би амьдрал мэддэг байхгүй гэвэл яах вэ? Санхүү, эдийн засаг. Тэгээ одоо ээж нь аюу чанд баяртай байх. Тийм маш их баяртай байдж шүү. Манай найзууд ч гэсэн ээжигээ жаргааж байгаа баярлуулж байгаа гэд яг тухайн үед чинь бас хамт олон найз нөхдөн яана манай тунга бас ганцаараа гурван хүүхдсгүүд зовжиндоо гэж харж ирсэн маа шүү. Гэтэл одоо ингээ харахаар хүүхдүүд нь зөв хүмүүжээ цайхан амьдраад ээжигээ хараад тойлохоор бас бахарх тийм биш шүү. Зөвхөн манай ээж хүүхдүүд рээш тэр үед нүг амьдарч ийсэн бас зовлон бэрхшээлийг нь харж ийсэн хүмүүс чинь ашгүй дээ гэд нэг дотор нь уйжирдэг юм шиг аа. Ингээч нэг үр дүн гарч ийндаа гэж байгаатай адилхан шүү дээ. Яг нэг эмгтэн хүмүүсийн гоё нандин чанаруудыг ярил л дээ. Юу нэлээ эмгтэн хүмүүс агаал лээ. Тэгээ. Манайх бол бүх уран бүтээлүүдэр эмгтэчүүдийн магтнал болох. Аюул ослоос сэрэмжлүүлэх, тэ хүчээр гэлд өртөхгүй байх. Маш чухал ямар байдгийг харуулдаг болохоор юуроо ордог л доо. Сэтгэврүү тэ. Тэгэхээр нөгөө ингэсэн гэж байгаа нэг газар юу болсон гинэ? Аюул тийм хүнд одоо ийм байгалийн гамшиг болсон гэдэг. Тэгсэн чинь
нөгөөдх нь ингээд нөгөө бүгд орон гэдэг болцсон. Тэгээ уусаас бүгд нэг тийм байр барьчихсан юм байна. Тэгээ айлуудад чичичичи. Маш хурд хугацаанд. Аа за. Тэгээд орсон чинь галт хоогийн шийдэж өгөө. Өө. Орсон чинь дандаа ирчүүд шийдсэн. Йоо, уг нь аягүй энгийн. Тэгэхээр нөгөө бид нар чинь санаж шлэх үү. Тий. Би галтгын тоол хийх гэсэн чинь үе одоо бүгд энэ төр чинь галтгын алга гэх юмстай байна л да тий. Тий. Яг би нөгөө бол юм алга гэдэг тий. Хамаг байга болохоор өгж байгаа биш. Зүгээр л ер нь би нөгөө аа эргэтэй эмгтэй чүүд нэг баг зэрэг ялгаа. Чин хувтай ч юм уу мэдхгүй одоо тий. Тэгтээ мундаг эмгтэй чүүдээ чадaltaй эмгтэй чүүдээ сонгоосоо. Манайхан бас хүнийг таньдаг байгаасаа гэж. Найдс нь бол эмхтэй дээрээ дөрөөлхийг боддог хүн ерөөсө биш. Бид нар ч адилхан хүн юм чаа. Хүүс үл ялган мэдээж чадамж чадар шаарлагтай штэ. Тэгэхээр бид нар адилхан сургууль төссөн, адилхан л ажил хийж туршлага жимсэн, адилхан л дуу хоолойтой, адилхан л үнэт зүйл, үзэл бодолтой илэрхийлдэг. Тийм учраас гээд улс төр доржоо. Тэгтээ яг нь улс төр нь өөрөө маш хүнд ийм эрсдэл, саад бэршээлэгтэй учраас эмхтэйчүүдээ, залуучуудаа зайшгүй харж үзэх одоо нөхцөлийг арай өөр өнцгөөс харах бас зүйлүүд байгаад байгаа тий. Тэрнээс биш эмэгтэйчүүд илүү одоо энзэг болохоор илүү юу гэдгийг гэсэн юм бол арай өөр тий. Тэгэл одоо ажил тууштай санагдаад байна шүү дээ. Гэтэл зөнгө тууштай иржүүд байгаа л да. Бага. Гэтэл бид нар бас эмэгтэй хүмүүсөө нөгөө нэг эмэгтэйчүүдийн асуудлыг эмэгтэй хүн л мэддэг байхгүй юу? Тий, цаанаас бид нар ингээд нөгөө 30 хүрээд үтцсэн 40 хүрээд үүсцэн 44 хүрээд үүс аа тий 44 хүрээд үүсцэн тий яг 45 хүрлээ хүрлээ тийм болохоор бид нар аль болох мэддэг юм дээрээ бид нар бас толгуурлаад өшөө олон хүнийг тий одоо аюу гай юм зөв хуйлтай зөв дүрмтэй тий дүрм хуйлаа сахиж чаддаг шодрог уул төрд ямар зүйн тийм нэг муха тийм зал нэг байдаг хор байдаг гоо бол хутлаа зүйл тий байхгүй шүү дээ тий үнэн мэдээж бас л одоо нэр төвшин гэж цонголт одоо нэр төвшин гэдэг чинь бас л их ажил үсттэй тий маш их ажил өдөр шөнөгүй л явахгүй сэтгэл зүй тий тийм болохоор найз чамд одоо амжилттай байгаасай гой харагдчихжээ. Хүчтэй байгаасай, хүчээ битгий алдаасай гэж ингэж хийж байгаа шээ. Их баярлалаа. Харин тий уус төр зөвхөн одоо би ийм эрдэм мэдлэгтэй сайхан ёс зүйтэй сайн уншу гэхээсээ илүү жишээлбэл найз минь гурил айлрээ. За. Тэсээ илүү бас нэг олон янзын эрдэг даах чадвар шаардлагатай байна. Тэгээ бас зоригтой ах хэвээр өөрийгөө бусдад зөв илэрхийлж сурах, ятган үнэмшүүлэгч гэдэг юм уу те. Ухуулан ойлгуулах чадвар, зөв ойлгуулах гэдэг нь хэрэгжих болно шүү, тий. Тий, тэгэл одоо би ийм болон физиологийн сэтгэл зүйн ихтгэлтэй ах хэвээр байна. Цойгоо тэрэ эргэжтэй ч үт чинь ихийн сэтгэл шиг гэдэг шээ. Чи тэгээ одоо энэ санхүүгийн мэдлэгч нь одоо танаа нөхрийн бизнес тэр нэмэр болж байна. Нөө бас нэх ороод идэггүй штэ. Битэр чин тус тусдаа л өөр өөртөө ажил өргө гүцтгээл тий. Анханаас нь сайн ороогүй бүх зүйлийн сайн мэдхгүй ээж хөндлөнгөөс хүн орохоор бас сүргэн нөлөө үзүүлэх магадлалтай шүү. За яг үнэ. Тий. Бүх юм ороод. Тий. Тэгэхээр нөө өөртөө чиглэлээр ерөнхийдөө би даасан байдлаар явдаг л да. Аха. Тий. Ер нь би энийгаа сонирхол хийж байгаа ажил бүх зүйлийг хүндэтгээл эрхчлөөг нөгөөл тэгээ явдгий ш. Тэ итгэдэг, тэ маш их итгэдэг, итгэлийг даадаг. Тэгээд. Одоо сүүлийн үед би ингээл найз хүүхнүүдтэйгээ таарахад манай найз хүүхнүүд ихэвчлэн тэтгүр яриад байх юм. Одоо арга ба штэ бид нар ч насаа ихэж явна. Би юуус тийм боддог ч үзаа юу. Тэтгүр мэтгүр гэж боддог ч үежсэн чи тэтгүр яриад штэ. Тэгсэн чи би бүр шоконд ороод. Тэгээд би шинэ жилийн дараа тэтгэр гарах нэг бодов. Би яг тэрнийг бодоод ч би нэгтгэхдээ таагүй л дээ. Тухайн үед яг яна нэрээ тэтгэр гэжсэн аа. За за би өөрөө л аягүй гоё юу ахсан юм байна. Аха. Хүчтэй тий. Өөрөө аягүй гоё өөртөө ихтэй ахсан юм байна. Гэт. За тэгсэн чинь би одоо за яг тэтгэр дээр одоо чамаг байгаад би таа бол л да. Аха. Тэтгэр би одоо нийгмийн даатгалын шинжилгээг 26 жил төлжээ. За 26 жил. Тэгээ тасарлтгүй төлж байгаа. А төлөх төлөхдөө сарын компаниас өөрөөсөө гээд 300 сая төгрөг төлж байгаа. Тэ. За тэгэхээр
Ер нь нийгмийн дадлын шинтгэлтэй чи тэгээд л нэг ярьсан дээр яалаа нэг өөрчлөлт хиймээр байна. Тий. Тэрнийг чи ер нь энийг найз нь ганцаараа биш. Тий. Би тэгээд төвтэй гарууд ер нь хэдийг авах юм те. Аа. Ер нь юм авах нь уу? Ер нь бол юу штэ. Би ганцаараа ч яриад байгаа биш. Нийгмээрээ энэ сэдвийг ярьж штэ те. Яа тэгэхэр одоо өнөөдрийн манай ахмдууд маань тэтгэрт гарчаад бас их амаргүй амьдраад штэ. Ихэнх нь үр зээлтэй. Эсвэл одоо үр хүүхдүүд нь бас боломжтой дажгүй цалин орлоготой бол эцэг эхчүүдээ дажгүй амьдруулаад байгаа ч шээтэй тий. Эсвэл магадгүй зарим ахмадууд маань залуу ахтай мөнгөн хуримтлал сайн ийцэн ч юм уу тий. Тэр тохиолдол гайгүй амьдрах гэдэг. Тэрнээс биш жоохон ядуурлалд өртөх гээд юм л да. Дундаж тэтгэр чинь одоо 350 мянгаас 400 мянга болчиход байна шээ. Энэгээр бид нар яаж амьдрах вэ? Настайчул маань хэцүү ахгүй энэ мөнгөөр амьдрах. Тэр одоо хүн болгон санаа зовж байна. Тийм. Сарвалгын нэг юм. Тэгэл нөгөө тэтгэр бах 15-20% өсөхөд л бүгд гадаа очирлж байна шүү дээ. Тийм. Эсвэл 30 сая төгрөгөөр нэмэх боллоо гэхэд л маргааш нь очивол бөөнөр очирлчиход шүү дээ. Энэ юуны тохио вэ? За. Маш хэцүү. Тэр чинь амжиргаанд нь мөнгө нь өрөхгүй байгаагийн тохио шүү дээ. Тийм. А мэдээж зарим ахмадууд нь үр хүүхдүүдээс нэмэр олоод зээл аваад хүүхдүүдийнхаа сургалтын төлбөрч гэдэг юм уу эсвэл нөө цалин тасалдахт нь нэмэр болох ч юм уу ингээд янз бүрийн шалтгаанууд байна л да. Гэхдээ юу гол вэ гэхээр ерөөсөө л тэтгэр маань бага байна. Тийм учраас бид нар одоо манай ахмадуудын асуудлыг өнөөдөр төгс шийдэж чадахгүй маа гэхэд ямар ч хэлсэн бага багаар нэмэгдүүлэх замаар шийдэх ёстой. А одоо ид насандаа ажиллаж байгаа залуучуудынхаа ирээдүйн тэтгэрийн асуудлыг өнөөдөр шийдэхгүй бол нилээн бас эмзэг сэдв болсон байхгүй юу? Одоо жишээлбэл гадаад өндөр хөвчлөлтэй олсуудад тэтгэврийн даатгалын сан гэж байдсан шүү дээ. Өнөөдрийн төлж байгаа мөнгийг тэд нар чинь янз бүрийн зөв өгөөчтэй хөрөнгө оруулалтанд оруулаад үржүүлж идэг байхгүй юу? Өсгөж идэг. Тэгэхгүй бол хоёлаа түрүү ярьсан үнийн өсөлтэй шүү дээ. Тэр одоо талхын бүгдээрээ 700 төгрөгөөр авч чаддаг байсан бол маргааш нь юм уу сарын дараа авч чадхааргүй жилийн дараа авч чадхааргүй болоод шүү дээ. Яг тэрэн шиг өнөөдрийн тооцоогоор чи магадгүй тэтгэрт гарахаараа 700 мянган төгрөг авахаар байсан бол 20 жилийн дараа тэр 700 мянган төгрөг чи юу ч хийж болох магадaltaй байхгүй юу? Нөгөө үнийн өсөлт, инфляц, хэрлээний индексээ дагаад. Тийм учраас энэ холимог тогтолцоо чухал, энэ тэтгэрийн даатгалын систем сан чухал, энэ сангаа өсгөж үржүүлэх чухал болчиход байхгүй юу? Тэр үеийн мөнгөний үн цэнтэй адилхан мөнгө ойл амар нь шүү. Тийм. Тэр энэ учраас маш том сэдв, маш чухал сэдв. Энэ ерөөсөө хинч өнгөрөөж болохгүй хүн болгонд хамаатай сэдв. Тэгээ маш одоо бидний амьдралыг шийдэх юм асуудал учраас жишээлбэл найз нь санаа зовоод яриад идэг. Тэг ярьсаарч байх болно шийдэх юм төлөө явна гэж бодож байгаа. За чи бол одоо ингээд даатлахлаа төлөөд байгаа юм байна те. Тэр одоо өмнө нь бол манай тэтгэр тооцдог тоо томьёо арай өөр ирсэн. Хамгийн одоо жишээлбэл чиний хамгийн өндөр цалин авж исэн 5 жил үргэлжилсэн байх хэвээр тэр өндөр цалин чинь. Хамгийн 5 жил үргэлжилсэн тэр өндөр цалингийн чинь 55% ч юм уу тооцдог байсан. Одоо бол 7 жил болсон тэр. Одоо жишээлбэл чи 26 жил ажилласан байх шүү дээ. 26 жилийн зарим хэсэгт нь чи сая төгрөг авж исэн, зарим хэсэгт нь 2 сая 50 төгрөг авж исэн байлаа гэж бодъё доо. Тэр 2 саяас эхэлсэн тэр одоо 3 сая хүрсэн үү эсвэл 7 жил 2 саяараа явсан үү тэр хамгийн өндөр хэсгийг авах байхгүй үргэлжилсэн багс тасралтгүй. Тэр 7 жилиг аваад тэр цалингийн дунджаар ч 2 саяар чи 7 жил ажилласан бол 2 саяыг үрчгэн 7 жил хуваахан 7 гэж дундж ийн олно шүү дээ. А гэтэл чи эхний 3 жил нь 2 сая, сүүлийн одоо 4 жилд нь 3 саяар ажилласан бол бас тэр чи нэмээд 7 жилд чи хуваана гэсэн үг. Тэр дунджаар цалингийн чинь 45% чиний тэтгэр тогтно. 45%. А тэг чи 20.9 жилээс дээш ажилласан байл жил хагас тутамд нь бас нэмэлт олгоно. Тэр чи бол арай ахиу 26 жил ихэр нэг 5 жилийн бас нэмэлт авах нь байна. Тооцоон дээр. Сар болгон би ингээл мөнгө төлж байгаа тийм үү? Тэгсэн мөртлөөсөө би одоо тэр хэмжээнээсээ жоохон илүү авахын тулд төлж байгаа ч тийм. Тэгэхээр одоо түрүүний миний хэлснээр нөгөө тэтгэврийн даатгалын сан чинь мөнгөний чинь инфляцийн дагуу өсгөөд үрж хөрөнгө оруулах замаар өсгөөд үржүүлээд ивэл чи яг өнөөдрийнхаа өнөөдрийн тооцоогоор чи магадгүй
сарта 450 мянган төгрөг авахаар байсан бол ирээдүйн тооцоогоор сарта дотор 800 мянган төгрөг ч авах хэрэгтэй байхгүй юу. Тэр энэ болгон чинь тасралтгүй байнгын тооцоолол, судалгаа, шинжилгээ, шинтгэл явж ах хэрэгтэй. Гэтэл шинтгэл чинь заавал ухраад ах эсгүй шүү дээ, тий? Ахаад явж ах хэрэгтэй байхгүй. Тэгээ өнөөдөр бол энэ тэтгэврийн шинжилгээний асуудал тулгымцаа асуудал болсон байхгүй. Төрөний битэри асуудлаас болоод гол зорилго нь ерөөсөө өнөөдөр ч гэсэн бид нэр яг эд ажил хийж байгаа хүмүүс энэ тоог нэмэрэн, өөрөөр хэлэх юм бол дундаж давхрынхаа тоог нэмэрэн шүү. Тэгэхээр цалин орлого олж байгаа хүмүүсийн маань тоо нэмэгдэн, сайхан амьдарч байгаа хүмүүсийн маань тоо нэмэгдэн, иргэд маань жигд сайхан амьдрэлчний сайхан. Тэд нар маань тэгээд нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд явна. Нөгөө нийгмийн даатгалын санч мөнгөөр дүүрнэ. Энэ мөнгө чинь эргээд одоо амьдарч байгаа ахмадуудад хүрнэ. Зарим хэсгэнтэй. А эсвэл нөгөө хөрөнгө оруулалтын сангаараа өсөөд үржээд явна. Эдийн засгаа тэтгэх байхгүй юу? Тухайн эдийн засаг хэр ирүүлэн буюу бид нар хэр их ажил хийн, хэр их цалин орлого авна, төдий энэ жирэг манай эдийн засаг маш сайн юм. Нийгмээр сайхан амьдрна гэсэн үг л дээ. Сайн ингэчлээ. Байцаа хийчлээ, яншуу хийчлээ, сонгино хийчлээ. Одоо цой үе ихэд хамгийн тохиромжтой салаад гэж боддгоо. Ингээд тэгээд ирүүл салаад ээ. За энэ сонгон гой дөрвөлжин хэрсэн сонгоноо. Энэ сайн юу гарахтай байна ээ. Хичээ. За би тэд наад зэн мах хэрчээ татсан байгаа. Энэ дараа мах өгөрцөө хоёр яг л нэг манайхан нөгөө уламжлалт салаад биш үү төмснээ салаад тий тэрний оронд мах хийчих юм байна хямын оронд хямын оронд мах хий тийм бай тэгэнгүүтлээ энэ юу хулуу хулуу за за төмснээ оронд хулуу төмснээ оронд хулуу тий танайхан айгүй хоолгоо хийдэг тий төрөө оюутан багтаал хоол хийсэрэд бас өргцэн нэг арга нь хоол хийж өгдөг байсан шүү за за айгүй юм ба тий юм ба цэгцтэй хөдөлмөрч хамгийн гол нь явж байгаа нь хүртэл заа ерөөсөө нүдний шилтэй бид нар цуг ажиллаж байгаа тэгэл ерөөсөө ингээл уршин хараг ингээл яг ингэж үүдээ ингээл явж байгаа их даруухан даруухан гэхдээ тэр үеийг бодвол одоо бол бас ярина тэгэл манай хүн ч амар даруухан тэгэл бид нар хойлох наахтай нэр баг надаас илүү намайг инээлгэж шүү дээ наа хүмүүс бодохтой энэ намайг нөхрийгөө инээлгэдэг гэж ойлгох юм шиг ташаа ойлголттой явдаг юм шиг байгаа уг нь яг хаа зарим хүмүүс зүвлж байгаа шүү дээ имижэнд анхаар ч гэдэг юм уу бүрдүүл имиж бүрдүүл гэж маш их ярьдсан билээ шүү дээ тэгээ би бол өө яах юм бэ байгара байсан дээр гинт хувраа ч юм уу гинт хит өөртөө анхаарал гол зорилгоос хазаач нь тэгээд ч хиймэл юмд хүмүүс дургуу гэж бодоод байгаа байхгүй өөрөө ч чадахгүй Тэр нь өөрөө чадах. За ингээд бидний одоо миний влогны алтан бүч ирлээ. Аа, хэвээ гоё харагдаж байна. Шууд шүлс асгарч. Бор гуралтай болохоор. Өө за. Ястаа жинхэнэ сэсэрч энэ да. Гоё боллоо. Тэ? Гоё. Тэгээд найз. Хэвээ гоё харагдаж. Одоо тэгэл араанаас шүлс асгарч. Би айгүй өнгөрөө штэ. Намаг ингээд Хүм магтаал ахын бол би өстө хичээгээ. Хийгээл. Хичээгээ. Тэгэхээр манд хүн намайг аа миний хоолыг багцаар хагаад. Тэг. Урмын үгээр хүн тэтгэддэг шүү дээ. Тэ. Жохон шантрах гад тэгэхээр хүмүүс маш их урам өхөр за өстө хүмүүсийн өмнө амлалчаад ингэж болохгүй гээл өстө өөрийгөө босгоол явдаг те. Бүх юм хоол ихэд хүртэл. Тэг шүү дээ. Тэгэхээр гоё юм. Тэгэхээр нэг магтах тусам ажилтдаг хүн чинь хараа дандаа гоё үг сонсох хэрэгтэй байхгүй тийм үү хүмүүсийн хилээд идэг би одоо юу гэдэм дээ нөө бодит харагдчихаг зүйлээс гадна хүний сэтгэл оюун маш хүчтэй гэдэг маш үнэн те сэтгэл нь тэтгэдэд мундаг аад дэвэл урам ороод улам шантрахгүй бол сэтгэл нь гутарчвал хүний ирч хүч тэгэл хэцүү болно шүү тийм тэгэхээр тэр бас харагдахгүй мөртлөө аяг маш чухал зүйл тэнд байна тийм манайс ч бас л тийм зэрлэг юм хэвчээ ч удаа Камера. За одоо камерад түрх аа юм. Одоо ширэгдсэн. За тий ойллаа. Ингээд чам зориуллаа. Тэгээд Монголоо гоё хөгжүүлээсэй гээд. Дутдах төгөлдөр болсон баярлалаа. Их бодсон байна. Тий. Салаадны тав. За өстө гоё юм байна. Энэ хаалх их үү? Энэ хэрэв Монголын юм үчин гангар шатсан ш. Гангар шатсан тий. Монголын юм дээр тавьчихна. Доор нь биччих нь за. Тий. Гой юм бэ? Гой агаа. За одоо цайга. За. Гой ширээ. Аа. Гой өнгөний зохицол сайттай. Олцоо. За сайхан олоорой. За сайхан олцгоо. Сайхан олоорой. За.
Бон аппетит. Сто гоё амттай. Бондуутай болохоор айгүй гоё эрүүл байна. Өндөг хийгээг гоё. Үнэхээр гоё. За яач нэг үзэж байгаа хүмүүстэй амсуулчихдээ юм лээ. Гоё ээ шүү. Энэ нөгөө өндгийг би болохоор төмснээс л одонд нөгөө тоторох шарын л хийдэг байхгүй шалгуулчих. Түүний өөрөө шаргахтай болохоор. Нэг шинэ салаад сурч авлаа. Баярлалаа. Үнэхээр гоё. Салаад эдэд бараг шууд цадах нь биш. Чи тэгтээ бас хэрэглээ. Айгу төрөө чавыг ихэр за баяртай гэхдээ би угаас чи яаж чамд хэлсэн чи түрүү ингэдэ чи чиний блогийг үзэр чи чамд ингэдэ чи тэгж үзмэр санагдсан юм уу? Дөөрэмээр санагдаа. Бас чам шиг од байчих гээд. Тэгтээ таалагдчих шээ. Бас гоё болж тээ. Баг хурлаар. Тэгээ цойн бид нэр маш дуртай. Эрүүл хийчихэр итгэд болж шээ. Амар. За одоо би одоо даалгавар шалгана. За тэг шалгуулсаар билээ. Гоё юм хэлэх таартай. Юу гэхээр юм яах вэ? Тэр миний нэг зоолон байд юм. Чи нэг гайхсан аадрэр гэхэд гоё юм ах асууган дээл гэж бодчих. Би одоо жишээлбэл миний хувийн хэрэг дээр аюу гоё гоё юм байдаг байхгүй юу? Тэг би тэрнийг маань 10 жилийн 19 ардуур ингээд ахлахынгийн багш, дундангийн багш, би дарс анги дасан багш тэгэхээр болохоос шиг өөрхийн чимшиг байхгүй тийм нэг тий Тэгэхээр надад ч харамсалтай дээ минийх төгөмхөр гоё юм байдаг байхгүй юу Тэгэл намайг хөөх хөвгөлдөө цоглог цэвэрч нь ямба ажилсаг тий үнэн шудраг гэл ингээл байдیں۔ Тэгээд би чамайг зүгээр тэрнийгээ одоо чи мэдээч хүнд үзүүлэх хэлэлгүй дээ үзүүлэх завшин гараагүй шүү дээ одоо би тэр завшиныг би олж байгаа байхгүй юу За бүр маш олон хүнд үзүүлэх За тий. Өчр авчирсан тий. Авчирсан наа. Даалгавар сайн билээ. Сайн билээсэн байна. За тэгвэл хувийн хэрэгээ дараачих нь дурсамжийн тэмдэгтэр. Дурсамжийн тэмдэгтэр дээр чинь юуны тухай байна үзье. За тий. Найз найтерхөө. За тий. Зя хоёла хаанаас нэхлэх үү? Хувийн хэрэгээс. За тий. За яг юм. Бүгд нэг Монгол Ард Улсын Ардын боловсролын яам. Сургуулийн хувийн хэрэг. Номер 15. Батлагын аврагтай мөнх соёл. Мөнх соёлтой ахна шүү дээ нэр чинь тийм мөнхийн соёлтой тийм соёлтой ахна. За, оо ямар мөрх юм бэ? Жохны зэрэг. За, Улаанбаатар хот 24 дугаар сургууль гэж чинь. За, би энэ уншиж болно тийм. Болно. Үлгэрч шиш сахилгын хотын хувьд тийм. Талсан цаг байхгүй. Сайн байхгүй, дунд байхгүй. За, 5 дугаар ингээ юуг нь уншичих уу? За, тийм. Уншиж хөвчлөлтэй. Тик тик. Баатарч хогтой мөх соёл нь нөхдтэйгээ хамтч эвсэг харилцаатай, соо цоос сэргэлэн авхаалчтай, нүүрмгийн үнэнч шударга, цайлган зантай яг л мэтсэн байгаа байхгүй тий. Бусдад зарчим шаардлага тавьдаг, юмд шүүмжлэлтэй ханддаг. Сурах арга барилыг эзэмссэн, ойлгоц хурдан, тогтоолт сайн. Хувийн ариун цэврийг сайн сахидаг, цэвэрч юм бай, би эрүүл, ихийн анхаарал халамж сайн. Ээжийн тухай бичсэн ганцхан. Нэхийн анхаарал халамж сайн гэж ямар гоё тий. Даруй төлөв зантай, нөхдтэйгөө ивсэг. За яг урдны юм явж дээ тий. Даруй төлөв болсон байна тий. Имсэн цаа байсан чинь даруй төлөв болсон байна тий. Энд чинь ухаан сууж байгаа байхгүй юу? Аа эсвэл айгүй гоё. Тэгээд хамт олондоо нэр хүндтэй нөхдтэй тусрах энэ бол байсан тий. Ангийн бол нийгмийн тусдаа хөдөлмөрт идэвх санаачлагтай. Одоо санаачлагтай гэдэг үг юм гэсэн байна тий. Ой тогтоол сэтгэн бодох чадвар сайтай математикийн төрлийн хичээл авьяа сонирхолтой хичээлээс гадар япон хэлний болон математикийн сонгон суралцах дугуйланд суралцаж чөлөө цагаа зүг болгосон ажилтаа өнгөрүүлж чаддаг хохоо гэж. Гоё юм. Тэгээ ер нь нэгэн жигт байгааз. Жигтгэн байна. Тий. Энэ нэг тэмдэглэлийн дэвтэр гээд дурсгалын дэвтэр гээд ийм л. Эхний хэсэгт найз нь. Ой, найзаа энд юу мөнгө зүгтэй. Аа, тий. Арай сайн юм шүү. Арай 20 төгрөг. 20 төгрөг. Дээр үе. Дээр үе 20 төгрөг. Тэ энд бас нэг мөнгө илээ. Чи ч мөнгө хийгээд байна тийм шүү. Тэр. Дээр үе. Бас сагуугийн хүн шиг ингээ мөнгө. Дэвшилт болгоноор нь хадгалсан. Тэр үедээ их мөнгө байсан бах та. Энэ скватрын зурагтай 20 төгрөг өвчтэй. Бүгдээр нь яг ард ус BE61-0366 гэсэн юм байна. Энэ гоё. Би бас чамд авчрах гэж харж байхад энд арабын нөгөө оюутан бах та дараа нь багшлж байх та Америкт ажилтдаг гэсэн. Аа тэгээ цагийн 500 төгрөг өгдөг байсан.
энэ 10 дугаар сарын цалин гинэ. Нийт 29 төгрөг. 29920 төгрөг. Монголд. Монгол айлд. Үгүй Монголд нөгөө Америкаас ирсэн айлд англи хэлийг сайжруулах гэж давхар гэрээ ажил хийж илаа. Хувцсын нэмтүүдээ тоол хүнсийн цуглууллаа, тоосыг сороод 29924 тий 88 цаг ажиллаад. Тийм биш. Нийт 88 цаг ажилласан. 88 цаг ажилласан байх тий. 88 цагийг 30 хоногт 31 хоногт 88 5000 504 үржүүлээд. А 500 тэр үедээ нөгөө читерийн түрүүний ярьсан инфляци үнний өсөлт энэ төр тооцвол энэ тэр үедээ дайжгүй сайхан мөнгө байхгүй юу? Тийм байна. Тий. Энэ тэгээд оюутан байхтаа юм уу? Тий, дараа нь бас их сурвалд багшлж явах та. Би гитемсээ төсөөд багшаар үлдсэн. А, гитемсээ хэд төгссөн? Гитемсээ тухайн үед ч онц төгссөн хүмүүсийг багшлах сал тавьдаг байсан шүү. А, тэгээд төгссөн юм. Тэгээ би тухайн саналыг хүлээн зөвшөөрөөд багшлж илаа. Тэгээд энэ юу болох чи хэдэн жил энэ айлд ажилласан? Нэг жил гарсан байсан баха. Оюутан багтаа төгсөх хавцаанаа Америк багштай зөгчаад ийм ажилд ороод тэгээд цалин орлогын хувьд нэмэртэй болохоор багшилсан ч гэсэн ажиг нь хийчихсэн байхгүй. Шинжлэхээ бас айлд үйлчлэгч гэжсэн байна. Сундаг байна тий. Би ч бас зүгээр ганц ингээд сөхөл нэг юм хараад хөө. Заатык. Наа чи айгу хөөхөө. Ой. Нөт. Шүлэг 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 гинэ. Тэмдэглэл гэдэг хошин шогийн хуудас хорвоо дэлхийн сонин өнөө үеийн соёл өнгөрсөн үеийн түүх билээ. Яа хой энэ. Алдаж болон залуунаас андуурч болон хоёр нь. Ай энэ ёсто гоё үг ш тара. А энэ хорвоод хүнийг хүндлэх шиг сайхан юм. Хүнийг хуурах шиг муухай юм. Хүнийг хайрлах шиг ариун юм байдаг. Үгүй. Ариун юм үгүй байдаг. 10 жилийн өвчтө сүрхий сүрхий юм бичдэг юм ш. Тэ тий. За ийм гоё үгээр А их тэшөт би айгүй хөдөлгөгч. Би ч гэсэн ярилцлага өрчсөн юм шиг л сүүл рүү. Тэгээд тий. Энэ айгүй гоё юм байна. Тэгээд өнөөдрийн одоо миний хийж байгаа мөх соёлын байна оролцсон энэ влогийг үзэж байгаа сая үгийг гоё сэтгэлтэй шингээгээд авчаарай. Жохон ингээл надад гоё үг хэлэхдээ би ингээд надад энэ хүн ийм олон хүн ингэж итгэж яхад те өрг итгэлийн хулахгүй юм шиг болохгүй би нэг юм би айгүй хэрэгтэй юм хийн нэг ч гэсэн гихгүйгээр би зүгээр яг юм өргөн цар хүрээтэй юм а хийн гэл ингээл хийх юм алдахгүй ингээл явдаг тэгээд уран бүтээлүүдэд илүү сайжруулахыг хүсдэг тий тэгэхээр бид нар ч одоо баян уулзахгүй ч гэсэн би энийгээ хийж байгаа бүтээж байгаа үйлсийг хараад бас алсуураа би эндээ урам өгж байгаа байхгүй нэг нэгэндээ итгэл өгнө гэдэг чинь заавал хурж ирээл хэлээл тэврэлтэл байдаг зүйл биш холоосоос аа энэ бүсгүй чадж ин би бас чадах хэвтэй гэд явж байгаа юмс зөндөө аа та нар ч гэсэн мундаг явж байгаа тэгэхээр манай сая бүх саялаа яг л тийм бас л ингээл айгүй шичгэн юмнаас урам авчихдаг тий тэгээд им хүчтэй тэгээд дээрэс нь айгүй гоё боловсралтай шийдэмгийн эмхтэй тэгээд баярлалаа ирсэнд амжилт хүсье маш их баярлалаа. Чамд бас амжилт хүсье. Ажилтнаа амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Хамт байсан та нартай баярлалаа. За чи дуртай юм агаад зүйшгүй ингээд. За тгий.